Thank you.
Thank you.
Uğur, yemekte nüfus var mı? Çayın ötürünü mü yok içeceğim abi? Ben nasıl yapıyorum şimdi? Karınla mı tatlıyorsunuz? Өнөөдөр хүрэлцэн ирсэн хил мэдээллийн хамт олондоо та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. За, Эрдэнэс таван толгой компанийн 1700 их хувьцаатай хүчин ноёлын ашигтай холбоотой байрлах асуудлаар өнөөдөр бас хэвлийн хурлыг албан ёсоороо зарлж байгаа. За, 2012 оны засгийн газрын хуралдаанд ер нь төрийн эзэмшлийн 85% төр эзэмшдэг. Тэгээд засгийн газрын хуралдаанд бас нэг хуулийн хүрээнд нь албаасараас мэдээлэл хургуулж тодорхой танилцуулгыг хийсэн. Тэгээ өнөөдөр Эрдэнэс таван толгой компани
төлөөлөл удирдлах зөвлөлийн одоо хурал одоо хуралдаж байна. За эхний хэлцэх асуудлаар өдөр зөвлөлийн тогтоол ус албажаад бас гарч ирсэн. За энд бол нөгөө компани тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 1-ийг 46-гийн 7 за 76 дугаар зүйлийн 76-гийн 1.12 Эрдэнэс тавталгаа хоцор компани дүрмийн 8 дугаар зүйлийн 8-6-гийн 4 за 13 дугаар зүйлийн 13-1 13-ийн 2 дахь цаалт хоцор эзэмшлийн эрхийг хэрэгжүүлэгч Олдорхой хүнд үзүүр яамнаас бас үлдэрдэм чиглэл ирүүлсэн энэ үлдэрдэмжийн хүрээнд дээрх одоо асуудал бас журмын хүрээнд өнөөдөр бас үлдэр зүйлийн хурлаар орж батлагдаад бас гараад ирлээ. Тэгээд за 2010-оноос хойш Эрдэнэс тавталгаа компани засгийн газрын хэд хэдэн тогтоол улсын хурлын 39 болон одоо 73 мөн одоо бас хэд хэдэн тогтоолуудаар компанигаас үүсгэн байгуулсан байдаг. Төрийн төрийнчийн хурааны тогтоол байгаа. За компани 10 гаруй жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулах та компани тухай хуулийн 47 компани тухай хуулийн 46-гийн 8 дахь заалтуудыг бол үндэслээд яг албан ёсоор бол энэ хуулийн хүрээнд ноотл ашиг ус хойрлж исэн ийм түүхүүд одоо бас байхгүй. Энэ бол анхудаа өнөөдөр Эрдэнэс тавталгаа компани хуулийн хүрээнд дүрмжигийн хүрээнд бас ноотл ашиг хуваарлах одоо энэ тогтоол бол албан ёсоор гарч ийна. Компани одоо төлөөлөл өдрөх зүйлээр авч хэлцээ 100% дэмжиж. За өмнө нь бид нэр сайн хувьцаа болон зам хөгжлийн бэрхшээлтэй иргэд эрүүлэндийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд за эрүүлэндийн одоо даатгалын шимтгэлгээд за мөн одоо ахмадуудаас хуваарлж тодорхой хэмжээнд төр давуу өрхөөр хувьцааг нь буцаа худалдан авч за бэлэн мөнгө хэлбэрээр бас олгож байсан. За энэ бол бэлэн мөнгө тараалтууд өрөөсөө биш. Энэ бол хуулийн хүрээнд хэвдэж байгаа дүрм журмын хураанд хийгдэж байгаа юм ноогт ашиг хуваарлаж байгаа тийм үнс ажиллаа. За өнгөрсөн жилээс хойш бид нар бас нэг зүйлийг бодох хэрэгтэй. Ер нь бол нийгэмд үүсэж байгаа нөхцөл байдал за таван дахь одоо компани үйл ажиллагааг олон улсын түвшинд хөрвөх бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх төмөр замын болон одоо бусад одоо дагалтдах төс төлбөрүүдийг явуулах нэмүртэг шингээх за дээрээс нь ажлын байр нэмэгдүүлэх олон одоо ажлуудыг хийж хэрэгжүүлэх ажлууд бол эхлээд одоо явж байгаа. За ер нь бүтээн байгуулалтын ажилдаа бол энэ хөрөнгө мөнгийг зарцуулах хэрэгтэй гэдэг ийм асуудал өнгөрсөн жилд бас гарсан. За энэ хүрээнд бол Зүүн Баян төмөр зам болон Таван Толгой төмөр зам за одоо байжуулах үйлдвэр, хогс үйлдвэр босод одоо таног төхөөрөмж шинжилэл, уур хавчин чулууг нэмэгдүүлэх ажлууд бол энэ хүрээнд бол бас хийгдэж байгаа. Тухайн үед жилийн өмнө бид нэг чуулцаанд 25 төгрөг боёо нийт 1072 ширхэг хувьцаанд 26,000 орчим одоо гаруй төгрөгийг бол хуваарлахад тухайн үед жилийн өмнө байсан. За компани үйл ажиллагаа ер нь төмөр замын бүтээн байгуулалт эхлээд Гашуун Сухат болон Зүүн Баянгийн төмөр замын бүтээн байгуулалтууд эхлээд явсны дараагаар ер нь 57 одоо борлуулалтын энэ худалдаа авалтын одоо ажлууд бас гэрчмтэй явагдаж ер нь борлуулалтын үрдэн өмнө байгаагүйгээр одоо борлуулалтыг 15.5 сая тон одоо нүүрсийг борлуулж 1,30 сая долларын одоо орлого болсон ийм одоо өндөр амжилтыг тавталгын компани хамт олон бол бас үзүүлсэн байна. За энэ үрээнд бид нар бас эргээд нэг чуулцаанд бид нар ногдох одоо төгрөгийн хэмжээг бол нэг тооцоолоод ер нь нэг чуулцаанд бид нар 90 төгрөгөөр бодож за 1,700 ширхэг одоо бүхэн хувьцаанд бол 96,000 төгрөг одоо хойрлохоор бол одоо шийдвэр гарсан. За 25 төгрөг 90 төгрөгийн хооронд бол нэг 4 дахин одоо бас хуваарлалт одоо хөрөнгө ногдлаа шиг нэмэгдэж байгааг бол энийг бол манай хэвлэл мэдээлэх юм бол бас бүгдээрээ бас мэдэж байгаа байх гэж ойлгож байгаа. Цаашдаа бид нар бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд төмөр зам болон дагалтдах төслүүд яваад эхлүүл нэгж хувьцаанд ногдох одоо төгрөгийн хэмжээ ногдох одоо мөнгөний хэмжээ бол цаашдаа бол одоо нэмэгдэх нь бол ойлгомжтой байгаа. Энэ дээр бол бид нар энэ асуудлыг бас хөндөж оруулж ирээд өнөөдөр бас энэ хууль дүрмийн хүрээнд бол шийдвэрээ гаргаад ингээд явж байна. Зөвхөн төрийн бус байгууллагуудаа би бас ойлгож байгаа. Төр гэдэг бол угаасаа альбаа шийдвэрийг гаргахдаа хуулийн хүрээнд нь дүрм журмын хүрээнд мөн одоо улсын бүтээн байгуулалт иргэд болныхаа бас энэ орлогыг орлоготой байх талаас нь хувьцаанд ногдлаа шиг хойрлох талаас нь бид нар бүх талаас нь бодолцож энэ шийдвэрийг өнөөдөр бол гаргаж байгаа гэдгийг та бүхэн хүлээж аваарай. За тэгээд холбогдох одоо шинэ хуулийн хүрээнд нь
За мөн одоо компани үйл ажиллагаа явуулах цар хүрээний талаар мөн ирээдүйд хийх ажлын талаар бол маань зөвхөн хариулчих байх. За хувьцаатай холбоотой асуудлыг цогцтой тулгуур хариулчих байх. Хамжуу хууль зүйн онцлог хамжуу. За хараат биш. Усаар одоо манай гамбуулт одоо гишүүн бас ажиллаж байгаа. Тэгээд тус тустай бас хариултуудаа хариулт явуулчих уу. За баяр. За. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За Эрдэнэс таван толгой хувьцаат компани 2019 онд 1 тэрбум 30 сая долларын орлуулалтын орлоготой ажилласан. За 1 их 80 төгрөний цэвэр ашигтай ажилласан. За улсын төсөв 670 тэрбум төгрөг төлрүүлсэн. За Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсын иргэд байгалийн баялгаас тэгш хүрдэх эрх байгаа. За энэ үрэнд бол Монгол улсын ерөнхий сайд хөрс зүх тэргүүтэй засгийн газар, за мөн уул уурхай хүнд үйлдвэрийн сайд, сүмэн газрын өгсөн чиглэлийн хүрээнд энэ тооцоонууд хийгдээд, за өнөөдөр Эрдэнэс таван толгой хувьцаат компани иргэдтэй анх удаа ногд ашиг олгохоор боллоо. Нөгөө талаар 2016 оноос хойш компани цэвэр ашигтай ажиллаж байгаа. 16 он хүртэл бол компани маш их хэмжээний өр төлбөрийг дарж, маш хэмжээний хүүгийн төлбөрт бол дарагдсан байсныг 17-18 онд бүрэн дард дуусгаснаар 19 онд бол ямар ч үр төлбөргүй гадаа дотоод үл төлбөргүй ажилласан. За энэ нь бол Монгол улсын төрийн өмчит компани маш сайн ажилладаг бодит жишээ. Дээрээс нь төр муу менежер бишээ гэдгийг бол харуулсан манай хамт олон уурхачдын ажлын үр дүн. А тийм ч учраас өнөөдөр 2 сая 511 мянган хувьцаа эзэмшигч иргэд болон за аж ахуй нэгж байгууллагууд намун 85% эзэмшиж байгаа төрд ногдл ашигыг нь бол олгохоор төлөөлөл өдр төсөвлөөс шийдсэнийг бас урьчилж хэлхийг хүсэж байна. За би мэдээллүүдээ шууд оръё. За энэ 1072 хувьцаатай 1 сая 80,000 иргэн байгаа. Эдгээр иргэд маань 96,480 төгрөгийн ногдл ашиг хүртэнэ. За 667,898 иргэн 750 хувьцаатай байгаа. Эдгээр иргэд маань 65,067,500 төгрөгийн ногдл ашиг авна. За 741 хувьцаатай 334,500 хувьцаа эзэмшигч маань 66,690 төгрөгийн хувьцаа авна. Ингээд энэ хэлбрээр ногдл ашига холбогдох иргэд маань хувьцааныхаа өрөөнд бол авч байгаа. За энэ сая миний хэлсэн гурван төрлийн хувьцаа эзэмшигч маань 2 сая 80,000 иргэн байгаа. Манад 2 сая 511,000 иргэн хувьцаа эзэмшдэг. За өнөөдрийн байдлаар 580 орчим мянган иргэн хувьцааныхаа бүртгэлийг хийгээгүй байгаа, хийлгээгүй байгаа. За энэ голцоо хүүхдүүд байгаа. За дээрэс нь гадаадад амьдарч оршин сууж байгаа хүмүүс бий. За мөн бусад өөрийнхөө төлөө санаа зовоогүй, бүртгүүлээгүй байгаа иргэд байгаа. За эдгээр иргэдийн бүртгэлийг бол бид хувьцаа эзэмшигчдийн хурал хүртэл бол явуулна. За энэ жинлээ бас ингээд үргэлжлүүлнэ гэж ойлгож болно. За хоёр дахь зүйл бол ногдл ашигаа хизээ олох, хизээ авах вэ гэдэг энэ асуудал маш чухал. Өнөөдөр ингээд энэ мэдээлэл хийснээр шууд ногдл ашиг иргэд дансанд нь шууд орж байгаа асуудал биш. Нэгт бүртгүүлэх ёстой. Бүртгүүлэх ёстой. За хоёрт нь хувьцаа эзэмшигчдийн хурал 4-р сард болно. За бид бол 4 сарын 17 хувьцаа төлүүлж байна. Хувьцаа эзэмшигчдийн хурлаар өнөөдрийн төлөөлөл өдөрлөх зөвлөлийн шийдвэрийг танилцуулснаар энэ эрх нэгтгэн. За түүний дараа ногдл ашиг олголтыг 20 ондоо багтааж хийнэ. Санхүүгийн зохицуулах хорооноос журам гарсан байдаг. За энэ журамд бол бид эхний хагас жилд бол энэ бүх бүртгэл жагсаалтыг баталгаажуулаад за 5-р сараас энэ ногдл ашигаа бол олгож эхэлнэ гэж та бүхэн ойлгож болно. За гуравт нь ер нь нэг цонхны бодлого гэж байдаг. Одоо энэ ногдл ашиг олгож байгаатай холбоотой маш олон төрлийн сөрөг болон эерэг мэдээллүүд нийгэмд цацагдж эхэлнэ. Ялангуяа улс төрийн ашиг хонжоо хайсан, нэр хүндээ өсгөх гэсэн, за дагагчдынхаа тоог нэмэх гэсэн төрөл бүрийн албан бус хаягнуудаас мэдээлэл битгий аваарай гэж би хэлэх юм. Тийм учраас 1072 нэг цонхны мэдээллийг өнөөдрөөс ажиллуулж эхэлж байгаа.
За 1800-1072 гэдэг энэ утсаар иргэд мэдээлэл авах хэрэгтэй. За манай аппликейшн, гар утасны аппликейшнийг вебсайт руу болон бид одоо 200,000 иргэн лүү утсаар мэдээлэл явуулж байгаа. Тэрний дагуу вебсайт руу ороод энэ аппликейшн руу татаж аваарай. За дараагийнх нь Facebook page хаягнууд байна. Яг манай аль бий ёсны энэ хаягаар орж мэдээлэл авч би хідэн хувьцаатай юм, хизээ хувьцаагаа авах уу, ямар үе шаттай гэдэг нарийн мэдээллийг манай операторууд болон мэдээллээс аваарай. За эцэст нь 1072 мэдээллийн төвдөр нэгд хөдөр болгоны 1 цагаас тоо мэдээлүүд өгнө. Нэгд хөдөр болгоны 1 цагаас тэдэн иргэн бүртгэлд хамрагдлаа, тэдэн иргэн жагсаалтанд хамрагдлаа гэдгийг 4 сарын 17 хүртэл өгөхөөр төлөвлөж байна. Ингэснээр бид хоёр төрлийн зүйлээс урьдчилан сэргийлж байна. Эхнийх нь дэлхийн нийтээр коронавирустай холбоотой энэ хороо тавигдсан, Монгол улс ч гэсэн тавигдчихад байна. Иргэд ногдл ашиг өгөх гэж байгаа гэдэг нэрээр бас олноороо компани дээр мэдээллийн төвдөр цуглахаас урьдчилан сэргийлээд онлайн хэлбрээр бүх үйл ажиллагааг явуулж байгаа. За энэ явснаар та бүхэн онлайнаар бүртгүүлэх боломжууд бүрдэж байгаа. Бид зарим брокерийн компаниудтай хамтраад онлайнаар шууд өөрийнхөө дансыг бүртгүүлэх боломжийг бүрдүүлж байна. За энэ нь ямар ач холбогдолтой юм хэр гадаадад ажиллаж амьдарч байгаа, сурж байгаа иргэд маань энэ онлайнаар баталгаажуулаад явах боломжтой. За үүний дараа төвлөрсөн хадгаламжийн төв компани байгаа. Энэ компани дээр бүртгэгдсэн хувьцааны мэдээлэлтэй холбоотойгоор тухайн иргэний арилжааны банкны нэг данс холбогдох юм байна. Одоо хаан банк юм уу, төрийн банк юм уу? Тэр банкаар нь дамжиж орох учраас иргэд биеэрээ заавал ирж олноороо төвлөрч энэ вирустай үед одоо нийгмийн одоо хит төвлөрлийг бий болгохгүй байгаасаа гэж бас бид бол ингээ хичээнг үл хүсэж байна. Ингээд та бүхэнд бол сонирхсан асуултанд байвал хариулъя. Зөө. Асуулт байна. Зөө, эндээс мэжтэй хин гай цохил байлаа. Тодорхой тавчгууд бас мэдээлэл өгсөн. Ер нь бол эрэг толон бол бас нэг энэ үүсэж байгаа нөхцөл байдлаа ойлтуулаад тэр онлайн хэлбрээр нь өөрсдийнхөө бас үйл ажиллагааг за цаашдаа тэр бүртгэлжүүлэх бүх одоо үйл ажиллагаануудаа бас ингээд өөрсдийн одоо эргүү хүнийхээ үүргийн хүрээнд бол бас ингээд ажиллаа идэвхжүүлээд явчихсаа гэж хүсэж байна. За хувьцаатай холбоотой асуудлаар цогтойл хариулах шүү. Асуулт хувьцаатай холбоотой. Асуулт асуух мэдээлэл өгөө тэг жоохон байж байгаа. За цогтойл. Тэгэд аудитаас өгч юуны хараа тусаас боловсруулалт өгч за. Сангийн сайдын 3 яамны сайдын тушаалаар булган төв сайд дээр ахлуулсан ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсэг маань бол үндсаасны бүртгэлийг бол зөвсөлд бүрэн дуусч байгаа. Энэтэй холбоотой бүх ажил бол үндсаасны төвлөрсөн хадгаламжийн төвдөр бага нийтдээ бол 1,800,000 иргэдийн бол данс манс бол ямар ч асуудалгүй байна. А нийтдээ бол нэг 500,000 иргэдийн дансыг бол зэгцэл чинь. За ингээд энэ дансыг бол зэгцлээд зэгцлэхдээ ер нь бол аль болохоор үндсаасны төлөвлөсөн хадгаламжийн төвөр дамжуулаад арилжааны банкны дансыг нь бол шууд холбогдсон байгаа. Одоо шинэ дансны систем төр. Тийм учраас бол шууд ингээд дамжуулаад бол олох бол бүрэн боломжтой. Үндсаасны бүртгэлийг бол бид нар хувьцаа эзэмшигчтэй хурлаас өмнө зэгцлээд эцсийн шийдвэрүүдийг бол бүрэн гаргацсан байна. Тэгээ энэ мэдээлэл хувьцаа эзэмшигчтэй хурлаа танилцсан. Зөв хараа тусаас нэг мэдээлэл өгөх юм бол тоо. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За эрдэс тавталгаа хувьцаат компани маань хараа тус 4 гишүүнтэй байдаг, нийт 11 гишүүний 7 төрлийн төлөөлөл байдаг. Сая эрдэс тавталгаа хувьцаат компани маань төлөөлөлт зөвлөлийн хурал боллоо. За энэ хурлаар бас хараа тус гишүүд маань бас бүрэн оролцож саний шийдвэрийг бол 100% дэмжиж баталсан байж байгаа. Мөн бас өнгөрсөн оноодод за компаниас өөрөө өртөө явж исэн сүүлийн жилүүдэд ашигтай ажил цэвэр ашигын хувьд сүргөөштэй гарсан учраас энэ жил олгыг гэдэг засгийн газрын шийдвэрийн дагуулж төр хараа тус гишүүдийн хувьд төр энэ асуулыг дэмжиж оролцож байгаа. За өнгөрсөн жилүүдийн хувьд бол эдгээр хараа ашигтай ажилласан гэж асуудал яригдж байсан. Тэр үед бол цааштай одоо үр өгөөжтэй ирээдүйтэй компанийнхаа одоо үр ашиг нэмсэн томоохон төслүүдэд хөрөнгө оруулалт хэлбрээр оруулаад явбал дараа дараачтай түрүүчэн сайдын хэлдэг шиг
өргөж маань илүү иргэдийн гар дээр очих бас мөнгөнд дүүжсэн өндөр түнтэй очих юма гэдэг үүднээс бол өнгөрсөн жилүүдэд бид нс бол энийг ярилцаад хөрөнгө оруулалтад оруулж ирсэн байсан. Тэгэад энэ удаадаа биднээс зүгээс харц гişүүд олох саналыг бол 100% дэмж оролцсон байж байгаа. За тодорхой. Асуулт асууч. Эндээс нэг асуулт асууч. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт зэрэгс хөрөнгө оруулалт гэж зүйлийг яриад исэн мөртлөө яагаад энэ удаа заавал ингэж хамгийн дээд нь л 94,000 төгрөг авахар юм байна шүү дээ. Тэгэхээр энэ мөнгөл тийм их мөнгө биш шүү дээ. Яагаад энийг ингэж тараах гэдэг вэ? Танай нам сонгуулийн PR хийгээд байгаа мó. Өчнөө олон сургууль цэцэрлэг гээд 200 орчим тэрбум төгрөг гэдэг чинь бараг 200 орчим сургууль цэцэрлэг шүү дээ. Яагаад ингэж үр дүнтэй зүйл зарцуулахгүй нэг шуудаа гурил болох юм мөнгө тараагаад байгаа юм бэ? За, өнөөгийн асуултанд хариулъя. Улс төрчсөн хариулт асуулт байна. За, энд бол нэг улс төрчгүй. Шуудаа гурилч байна уу? За, тэгээд одоо хөрөнгө оруулалтын ажилч байна уу? Засгийн газрын зүгээс одоо бас танилцуулаад албан ёсны хөрөнгө оруулалтын ажлууд эхэлсэн явж байгаа. Засаг доногдох одоо хувьд 85.4% байгаа. Иргэд доногдох нь 1475, аж ахуйн нөгч нь бол 5%. Энэ бол компани тухай хуулийн дагуу явагдаж байгаа ажлаа. Энэ бол ямар нэгэн улс төрч юм уу, ямар нэгэн одоо улс төрийн ашиг хонжоо олох зүйл огтосоо биш ээ. Миний одоо шинэ гар утсан дээр бол бараг 500-аад одоо мессеж ирсэн. Иргэд олны амьдрал ахуй бас анх удаагаа одоо 5-7 компани ноглож хуваарлах энэ одоо бодлогоо дэмжээч ээ. Тодорхой хэмжээнд одоо 96,000 төгрөг гэдэг бол 1072 ширх хувьцаанд оногдож байгаа одоо ашигтай ажилтны өгөөж. Энэ бол нэг гэр бүлд очиход бол мэдээж нэг 5-6 гэр бүлтэй ядарсан хүмүүс амьдрал ахуйгаа өдөн татах гэж бас нэг 5-10 цаасаа бас хөрөнгөлүүлж байгаа хүмүүст нь бодит байдлаар хөрөнгө оруулалт хэлбэрээр хувь хүнд нь очиж байгаа асуудал байна. Энэ бол хувь хүнд нь төр анхны хувьчлаа 2012 онд одоо хийсэн байдаг. Энэ олон хүмүүст өнөөдөр төр олон жил бид нар бас худлаа ярьж болохгүй. Төр ноогдлоо ашигла хуваарлах үүрэгтэй. Энэ бол компани хуулийн дагуу явж байгаа ажил. А мөн нэмээд дээрээс нь хөрөнгө оруулалтын ажлууд бүгд хийгдэж байгаа. Зүүн маягийн төмөр замын бүтээн байгуулалт явж байгаа. Өнөөдөр 17 цагаас Монгол улсын ерөнхийлөгчдөр бас ажлын хэсгийн хурал зарлцсан байгаа. 5-7 гашуун сухатын төмөр зам бол одоо бэлтгэл ажлаа хангаад 3 сарын 1-нд эхлэх гэсэн энэ коронавирусын дэгдэлтэй холбогдуулаад ажил нь бас тодорхой хугацаагаар нэг сарын хугацаагаар хойшлох төлөвтэй байгаа. Ханг бандлын автозам бол бас 4 сарын 1-нээс эхлэхээр байгаа. Энэ өвчний дэгдэлт бол одоо гараагүй байсан бол бид бүхний ажил бол аль хэдийн одоо бас энэ бүтээн байгуулалтын ажлууд эхлээд ингээд зэрэгцээд одоо явж их байсан. За мөн баяжуулах үйлдвэр дээрээс нь коксийн үйлдвэрүүдийн одоо төсөл холбогд хөрөнгө оруулагчид нь одоо бас ингээд сандаа өгөөд олон улсын тэр дүрм журмын дагуу нээлттэй сонгож шалгуулалтаар явахаар бол бид нар бэлдэж байгаа. Тийм учраас хөрөнгө оруулалтын ажлаа хийж гэн мөн компани одоо шинэ үйл ажиллагаа энжлийн хувьд бол ноогдл ашиг хуваарлах хэмжээнд зүй өсөөр хүрсэн гэж үзэж бид бүхэн энд төлөөлөл үүрэх зүйлд өдөрдөн чиглэл өгснөй дагуу иргэд олондоо Монголын төр анх удаа 5-7 компаниараа дамжуулан өгсөн өмч хөвчлийн одоо ноогдл ашиг хэлбэрээр өнөөдөр иргэн хүндээ бас хөрөнгө оруулалт хэлбэрээр хувьцааны өгөөж очиж байна гэж ойлгох хэрэгтэй өнөрөө. За би нэмээд нэг зүйл тодруулж хэлье. Юу юм хэр 2017 онд ашигтай ажилласан. Тэгэхдээ 2017 онд бид бол Чалко болон Хөгжлийн банкны өр төлбөртэй байсан, та бүхэн ойлгож байгаа. 18 онд бол бид бас Хөгжлийн банкны өр төлбөрийг 10 сарын 24-нд төлж барагдуулснаар 17-18 онд бол өртөө байсан жилүүд өнгөрсөн юм байна. Тэр нэг шалтгаан. Хоёрт нь ер нь том хувьцаа эзэмшигч, жижиг хувьцаа эзэмшигч гэж байдаг. Тэгвэл аль ч тохиолдолд компаний хуулиараа бол тухайн жил ашигтай ажилласан тохиолдолд ямар хэмжээний ногдл ашиг олгох тухайн санхүүгийн тооцоо болон эдийн засгийн бодит үзүүлэлтийг бол гүйцэтгэх удирдлага гаргаж өгөх үүрэгтэй байдаг. Эний дагуу бид бол 2018 онд бол ногдл ашиг олох боломжтой юм гэдэг тооцоог бол төлөөлөл үдирдэх зүйлдэд гаргаж өгсөн. За тэгвэл мэдээж Монгол улсын засгийн газрын хүрээнд шийдвэр гараад энэ төслүүдрүүдэ санхүүжүүлсэн. За хамгийн чухал нь бол 2018 онд бид Хөгжлийн банкны хүүгийн төлбөрийг дарж барагдуулсан юм байна. Энтэй холбоотой бас нэг талаар ажлууд явсан. За хоёр талаар сая 19 онд шийдвэр гарлаа. Энэ ногдл ашиг олгох. За энэ шийдвэр маань ямар нэгэн бодлоор байдлаар хувьцааг нь авч байгаа биш. Ямар нэгэн үедэр мөнгө тараалт бол биш ээ. Цэвэр төрийн бизнесийн үйл ажиллагаа ашигтай ажиллахад төрийн ч бай хувийн ч бай ашигтай ажиллахад үр ашиг, ногдл ашиг хүртдэг юма гэдэг бодит эдийн засгийн одоо бизнесийн үзүүлэлт гэж та бүхэн ойлгоорой. Тэрс яг мөнгө тараалт гэдэг утгаар нь бас
тайлбарлах юм бол иргэд маань ч гэсэн буруу ойлголт авна. Энэ бол өөрийн хувьцаа эзэмшиж байгаа компаниасаа иргэн болгон маань ногдл ашиг авж байгаа, үр ашиг авж байгаа. За ашигын дараах үр ашиг гэж ойлгож энийг хүлээж авахыг бас чин сэтгэлээс хүсэж байна. Энэ твитлээс асуулт байна. Я не могу сказать, что я не могу сказать. Сайн хувьцаа гэдэг бол иргэдэд нөгөө засгийн газар өөрийнхөө давуу үүрэгээр иргэдэд байгаа хувьцааг худалдаж авсан. Бэлэн мөнгөөр худалдаж авсан. А энэ бол тэр бэлэн мөнгө тараалт гэдэг одоо зүгээр залтруул орно. Ахаа дээрэс нь эрүүл мэндийн одоо шимтгэлийн асуудал байгаа. 2012 онд гаргасан тэр 8040 төгрөгийн эрүүл мэндийн шимтгэлийг бол бас ингээд төр төлөө явчихсан. За дээрэс нь ахмадуудаа бид нар сая төгрөг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд сая төгрөгийн нөгөөд буцаагаад тэрэндээ ногд хувьцааг нь бас буцаагаад төр худалдаж авсан байгаа. Энэ удаагийнх бол компани тухай хуулийн 47, 46-гийн 8 дахь заалтыг үндэслээд ногдл ашиг хуваарлах журам, за мөн 5 дахь компани одоо ногдл ашиг хуваарлах журмуудыг тус тус үндэслээд засгийн газарт одоо мэдээлэл хийгээ танилцуулаад тэгээ өнөөдөр зөвх ёсны шийдвэрээ бол төлөөлөл өдрөх зөвлөлтөөр гаргаж байна гэж ойлгох хэрэгтэй. Энэ бол цэвэр компани үйл ажиллагаатай холбоотой. Компани өнөөдөр үйл ажиллагааныхаа хэмжээнд 19 ондоо бол 1 тэрбум 30 сая долларын одоо борлуулалтын орлого хийлээ шүү дээ. 18 ондоо ч 800 одоо хэд орчим байлаа. 807 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. Энэ жилийн хувьд компани бол бас 1.8 орчим төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж байгаа гэдэг. Ер нь бол 16 оноос хойш Эрдэнэс таван дахь компаниуд өр ширээ тэглээд, Чалковгийн өрийг тэглээд, Хөгжлийн банкны өрийг тэглээд ингээд ер нь их амжилттай явж байгаа. Энэ бол бас нэг талаасаа дэлхийн зах зээл дээр нүүрсний үн ханш бас тогтвортой байгаатай шууд холбоотой. Хоёр дахь нь компани удирдлагууд бас дөрвөн шуурхай ажил зөв менежмент хийсний үр дүнд өнөөдөр хэлгээлэр нэвтрэх одоо нүүрсний борлуулалтын хэмжээ бол яг оргил үедээ бол 1300, за ер нь дунджтай үзэхэд 800 орчим одоо нүүрсийг гаргаж энэ нэг засгийн газрын сангийн яам, засгийн газрын гишүүдийн одоо шин гадаад хэргийн яам, сангийн яам, уулуурхай хүнд үйлдвэрийн яам, замтай юрийн яам гэд яамдуудын хоорондын уялдаа холбоо сайн басны үндсэн дээр өнөөдөр төсвийн орлого бараг 40 орчим хувийг нүүрс одоо дангаараа эзэлж байгаа. Тэгэхээр энэ бол төрийн эмчт улсын үйлдвэрийн газрын одоо явуулж байгаа үйл ажиллагаа цар хүрээ орлогын их хөшмөр орж иж байгаа бүх одоо дүнгууд нэгтгэлээд энэ компани үр ашигтай ажиллаж байгаа байдал иргэдэд ногдл ашиг хэлбрээр очиж байгаа. Тэрнээс тэр хүний хувийн асуудал чигээр хувийн тэр хүний карманд орж байгаа мөнгийг хойлоо өнгийж хараад асуудал хандаж болохгүй. Тэгэхээр тэр хүн өөрөө яаж захиран зарцуулах хэрхэн эргэн хувь хүнд өөрт нь байгаа. Тэрийг л энэ зүг уурцуулаа мушгаад байх шаардлага байна. Энэ тэгээс асуулт байна. Дансанд эднес таамдлахаа удахгүй болсон зохиол дээр IPO хийх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ хувьцаа тарааж байгаа үйл явц энэ IPO гаргах чиг үйл явцтай хэрхэн яаж холбогдож байгаа юм болоо? За энд нэж хий. За энэ жилийн хувьд ерөнхийдөө өвчлөлттэй холбоотойгоор нүүрсний экспорт эйгөө эмзэг байдалд орчлоо шүү дээ. Тэгэхээр ирэх жилийн өнгийг яаж харж ийн? Яам гадаад харилцааны яам хятадын талтай хилцэл хийх юм уу? Ер нь нүүрсний экспортн дээр ямар байр суурьтай байгаа? За асуултанд хариулъя амьд бол. Энэ нөгөө Эрдэнэс тавталгаа компани одоо 1.30-аас дээр шүү дээ. Зүүн санх гэдэг 1.30-аас дээр олон улсын хөрөнгийн бирж дээрээс бид нар хөрөнгө босх ажлыг бүр эхлүүлдэг ингээд явж байгаа. Гэхдээ энэ өөрөө бас цаад дүрм журмтай. Миний бас нэг ярьж болохгүй хим хэмжээг санаас заагаад өгсөн санхүүгийн зөвлөлхүүдтэй, хуулийн зөвлөлхүүдтэй баян одоо харилцаа холбоотой тэднээс зөвлөгөө одоо зөвлөмжүүд авч олон улсын одоо зах зээл дээрээс бид нар одоо жишээ нь мэдээлэл зөвлөгөөх ямар мэдээллийг одоо жишээ нь бид нар хүргэхүү гэдэг ийм нарийн асуудлуудаа бас ярилцаа явьж байгаа. Тэгэхээр тодорхой мэдээллүүдийг бол ялангуяа тэр хөрөнгийн бирж мэштэй холбоотой мэдээллийг ер нь энэ хамаарал бүхий итгээд гэж байгаа. Энэ болохоор засгийн газрын гишүүд, их хурлын гишүүд за холбогдох одоо жишээ нь байнгын ороод дээрээс нь Эрдэнэс тавталгаа компани, Тууз компани, ИТ Эрдэнэс тавталгаа майнинг компани удирдлагууд яг тийм одоо хөрөнгийн бирж руу гарах наривчсан мэдээллийг бол өгч болохгүй. Бас нэг юм дүрмтэй байна. Тэгэхээр бүх ажлууд бол одоо явж байгаа. За хоёр төрөл мэдээж нүүрсний борлуулалтын хэм хэмжээ гэдгээр бас тооцож байгаа.
Энэ давчгүй хүчин зүйл боيو энэ коронавирустай холбоотой асуудал үүссэн. За компани удирдлагууд энэ дээр шуурга аргамж явуул аваад ер нь бол мэдээж эрсдлийн менежмент хийгээд за дээрэс нь худалдаа авах үйл ажиллагаандаа бас танилтуудаа хийгээд ер нь бас энэ компани үйл ажиллагаан дээр бас болцгүй эрсдэлд давхар тооцоолгын захирал болоод ажиллаж байгаа. Ер нь бол олон улсын зах зээл дээр нүүрсний ханшуул бас тогтвортой байгаа шүү. Ер нь бол энэ коронавирустай холбогдож бид нар энэ эрэлт нийлүүлэлт хоёр зэрэг гацж байгаа болохоос биш. Яг олон улсын зах зээл дээр очиод нас үн ханшны төдийлөн зэсийн үншиг бол унж байгаа тохиолдол байхгүй га. Харьцангуй тогтвортой байгаа. Магад энэ одоо шинэ коронавирусын дэгдлээ 3 сардаа ер нь амжаад 4 сарынхад одоо шинэ хил худалдаа нээгдээд эхлэвэл олон улсын ялуу улсын төвшөнд ирж шүү. Манайх бол нэг 3 сарын 2 хүртэл бол тодорхой хэмжээгээр бол төр горимд одоо шилжсэн байгаа. Олон улсын хэмжээнд одоо нээгдээд эхлэвэл ер нь нүүрсний борлуулалтын хэмжээ бол бас нэмэгдэх магадлал бол их өндөр байна. Энийг бас холбогд хуулийн зөвлөлгүүд гадны экспертүүдтэй бид нар бас яриад байгаа. За би саяны асуулт дээр нэмээд хариулчих. За энэ инки мага иргэд хувьцааны дансаа нээлгсэн байгаа. Хувьцааны дансаа нээлгсэн тэр одоо анкетанд дотор иргэд арилжааны банкны дансаа бичсэн байдаг. А тэр арилжааны банкны дансыг тэтгэ дээр холбогдсон байгаа. Тэгэхээр тэр иргэд одоо тэтгэгээ дамжаад мөнгө орлоо гэхэд хаан банкны ч юм уу нэг дансаа нээлсэн тэр дансанд нь ороод тэр иргэн өөрөө одоо ногдлоо ашигла захин зарцуулах эрх нь үүсэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хүрэлцэн ирсэн хөвд мэдээллийн За ингээ. Тий 2012 оны 4 сарын 10-ны өдөр хүртэл төрсөн хүүхдүүдэд тухайн үед тасалбар болж ирсэн юм. Одоо бол нэг 600 мянган хүүхдүүд шинээр төрсөн байгаа. Энэ дээр бас засгийн газар бол өөрийн гэсэн бас байр суурь бүрэн боломжоо бас бидэнд бий. Энийгээ бас тодорхой хугацааны дараа бид нэр ярилцж байгаа Монгол Улсын ерөнхий сайд хөрөлт тарахтай ярилцаад засгийн газрын гишүүдэд танилцуулж байгаа дэргэд бас таа бүхэн дэлнэ. Бид нар бол 600 мянган хүүхдүүдтэй ер нь бол 1700 ширх хувьцааг бас олох бүрэн боломжтой байна. Бүрэн боломжтой байна шүү. За, бүртгэлийн сая 19 онд орон нутгаар бол ажилласан байгаа. За, орон нутгаар ажиллаад бид 18 онд нэг 700 мянга орчим иргэний бүртгээд сая 19 онд бас нэг 400 орчим мянган иргэнгээд сая 100 гаруй мянган иргэнийг Эрдэнэс тамтлын офцет компани 1072 хувьцаа мэдээллийн төв орон нутгад ажиллаж бүртгүүлсэн байгаа. Тэгэхээр орон нутгийн ялангуяа энэ хөдөөний малчин иргэд бол бараг 90 гаруй хувьтай бүртгүүлсэн байна лээ. Ер нь бидний тооцоогоор бол голцоо гадаадд байгаа болон хүүхдүүдээ бүртгүүлээгүй тохиолдлууд маш их байлаа. Бараг 90%. Тэгэхээр малчд бол хайцсан гайгүй. А бүртгүүлэхдээ хамгийн их ашигладаг тухайн хаан банкныхаа юм уу арилжааны банкны картыг бүртгүүлсэн байдаг. Тэгэхээр энийгээр нь дамжаад орох бол бүрэн боломжтой учраас заавал тэр хот суурин газар руу ирж ингээч нэг нэг хөл хөдлөгөн болох шаардлага үүсэхгүй юм билээ. Бүртгэл дээр дахиад нэг юм асууя. Тухайн үед бүртгүүлсэн боловч нас урсан хүн байвал яах вэ? За. Бүгд аав. Өв залгамжлалаараа өв залгамжлалынхаа гэрчлэгийг баталгааж авчих. Тэгээ бүгд аав. За, үргэлжлүүлсэн хүмүүстээ баярлалаа. Өнөөдрийн хурл ингээд өндөрлөлтөө. За. За, баярлалаа. Ich habe das nicht gesehen. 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 Ich habe das nicht gesehen.
Thank you.
Ну, вот, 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 вот